Хай. Одоо энэ 7 цаг болж байна. Тэр нагийн сахир явах чинь. Хөдлөх чинь дэд. За за баяртай гэр орон байна. Өрөө минь. Хамаа юм цэвэрлэцгээе. Явж байх. Хасан болсон. Я буу. Тийм бит хоёрын очоо. Бас дэчгүй харагч ин тээ. Айгу жоох харагч. Одоо энэ Nice Gay for the Sense. Тэгээ Токио орно. Тэгээ Токиод найз нөхдөдтэйгээ уулзсан. Тэгээ ч Монгол уцна. Гуминасай. Хай. Би нэг очтой. Очихныхаа мөнгөийг төлж байна. 23 байх хэвээр миний 28 ил байна. Йоо, миний карт ишил харчлаа тама. Тайлж шалган малган олно шүү дээ. Энд чинь дараа. Өндөртэй юм болохоор хамгийн түрүүнд орж шээ. Баг насны хүүхдтэй тэр өндөр настай хүмүүстэй төрөл цолох юм байна. Ийм л байна. Орж байгаа гэсэн яриа л авчихсан юм шиг. Орж орч.
Яаж чандамаа өргөнө? 28 л. Чаа авчлаа. Найзуудтайгаа болсон хараа бид хэдээ чиг битүү охтууд гэсэн шүү дээ 12 охин яаж вэ бүгд ийм ногоод тэгсэн манай онц жоохон удаан хэлсэн жоохон уул нь цаг 30 минут гэж хэлсэн юм яасан юм бэ гэж хэлсэн шээ бодлоо ирсэн байна би тэгээд ёо яа нүүрхэн гэж би буцаж ороод буудлынха өрөөг танд харуулъя цаая жоохон жижигхэн бүтээрийн ачаа бараг бүтээрийн өрөөг бараг идлээд байгаа юм шиг тэгээ өлсөд байгаа болохоор бид дөрөв гарч юм идэх гээд гараад ирсэн юм байна маш унамтчлаа зүгээр л амар зайгүй амар чимээтэй тийм л газар байна да хоол ёо хоол арааш хоол гээд амар өлсөд ээ наа өлсөд бичлэгээ хийснээр хаалаад би өлөн байна өлсөж байна Иш ирээр гэсэн чинь шүү дээ. Өсөлт хадаа даварцхай. За ер нь бол юм мэдчихвэл тэгээс тэл санаа сайхан болчтой байгаа шүү. Эмрэ тэгж байгаа учраас би тэгээд жоон тач юм. Нэр өрөө харуулах марцсан шүү тий. Токиогийн ер нь хамаг юм юм. Тавчуу хэцүү юм жижигэн зайтай нүсв байхгүй. Би тэрийн өрөө өртөл юм жижигэн за. Тэнд нэг нойлттэй зөө. Нойлны юм нойлноос хөрхөн. Йоо. Онжаа. Хам бэл ингээл би тэр. Энд. Энд юм ахна. Түгэл яг нэг гэрэл хөдлөх юм гоё. Ядрат. Тэ одоо гарч хаал гэх юмстай. Гэтэл юм тамар. Яа. Орд юм уу? мөрлөлтөл гарч байна. Сүмэж найз.
32. Тэр зүгээр завсаа сууж байгаа. А бага тоо. Ари тавсан. Замаа доо чоёны дагараа. Яа Я хочу. Утгатай биш харин орон ингэж зовлон жаргал ингээд өөрийнхөө бил дээр ингээд туулаад аав ээжээсээ хоол хэр багийн аавын хүүхд ээж авахдаа чадахгүй. Гэхдээ та бүгдийн бүхэн нэг жилийн өмнө 28 уулаа ирээд 28 уулаа буцлаа. Ахын уустаа үн сэтгэлээсээ баяртай. Тэгээ энийг жилийн хугацаанд бүр бүтээдээ өрөөсөн гэж ахын уустаа. Одоо хамгийн гол нь цаашдаа юу яах вэ? Одоо ихтэй сургуулаа төгсөн бүгдээрээ амьдрал тогтоо морил. Тэгэхээр яах вэ? Нэг юм гацсан. Тэгэхээр гол хайр хамгийн гол нь одоо зорилгоо тодорхой болгох. Заавал Японд биш, Монголд очиж, Америкт хааж үзэх. Заавал би 30 настай хэмбэ. Одоо та нар 20 гарчлаа тий, 20, 22 тий. Би 30 настай хэмбэ гэдгээ л одоо тодорхой болгоо. Монголд хараад би 30 настай байхдаа ямар хүн баймаар байлаа гэдгээ та нар ухааж болсон. Энэ бол амар чухал. Энэ та нарын үеийг бол дэндүү өрсөлдөв. 30 настай би хэн байх нь би одооноос юу хийх вэ гэдэг чинь та нарын одоо хийх зүйл чинь гараад. Тэгэхээр нэг жилийн хугацаанд энэ сурсан юг ашиглаад ирээдүйнх 30 насны дараа 30-аас дээш 40 насныхаа өөрсдөө олцоогоорой. Ахын хувийн зүгээс нь тэрийг хэлсэн. Тэгэхээр ямар ч нэг жилийн хугацаанд энэ нэг хам дэлтэгаа хамт байсан юус таа бүгд нэг төрөс байхтай Укайн зорт компани хийхдээ мэс гэсэн байхтай World Wing гэсэн Labor Force компани гэсэн маш их тусалсан World Wing мянгас хураач тусалсан маш их тус их тасаг их сорвол мэт тусалсан. Нэг онсон хүн байж энэ хөтөлбөр манд хийж байгаа гэж таад маш их баталгаа зөв байгаад ирээдүйд зорилттой. Дахин юм үнэс ингээд болжсэн шаар Дай тоторши мани ке сато мистани коучи дай ни кимура дио. Мас 2022年度イカリゾートインターンシップ終了証書。あなたは2022年度イカリゾートインターンシップの予定の研修課程を終了されましたので完了します。2023年3月13日イカリゾート株式会社。おめでとうございます。オッケー、はい、ありがとうございます。ありがとうございます。ありがとうございます。ありがとうございました。またモンゴルに行くのでウェルカムな感じで迎えてくださいね。お疲れ様でした。ありがとうございます。あと今日と明日まだ日本にいるから、はい、楽しんでくださいね。はい、ありがとうございます。ありがとうございます。卒業ですね。研修1年間の卒業おめでとうございます。では乾杯。乾杯。お疲れ様です。ありがとうございます。インドがいいんで。インドに行ってるってこと。ハラパラパイルチして多い。Энэ нэг нэг жил уулзаагүй найзтайгаа уулзсан. Тэгээд айгүй гоё байна. Ингээд нэг жил явахдаа яг энд ингээд дуусчихагаад бас амар хатгаж байна. Амар хэм сурсан. Ингээд ээж байгаа бас амар хэсэн. За, бид гараад ирлээ.
За одоо буудлаа руу явцгаая. Хайцгаая. Баа. Манай өөрийнхөө баа. Манай өөрийнхөө баа.